дарагдаж за шинээр томилогдох 3 сайдын нэрийг бол өнгөрсөн 7 хоногт бол өргөн барьсан. За тухайн үед Монгол Ардын Хувьсгалт Ам Монгол Үндэсний Ардсан Намын Шулуурхс Эвслээс сайд томилох гишүүнийхээ нэрийг бол өргөн бариаг байсан юм. За Улсын Хурлын нэгдсэн чуулганы хуралдаанаар засгийн газрын 7 гишүүний үүрэгт ажиллаж байгаа чөлөөлөх тухай асуудлыг авч хилцсэн. За хин гишүүд бол дэмжин баталсан. За тогтоолын төсөл тухайн өдрөөс эхлэн хэрэгжихээр болсон юм. За харин дараагийн сайд нь томилогдох хүртэл бүтэц зохион байгуулалтаараа нэгдсэн яамдууд сайдгүүр үйл ажиллагаа үргэлжүүлэхээр болсон юм а. Өнгөрсөн 5 гарагт Монгол улсын сайд сайхан байлаг намаасан сайдын албан дэвшүүлж байгаа гишүүдийнхээ нэрсийг улсын хурлын дарагт өргөн барьсан. Тодорхойлбол зам тээвэр барилга хот байгуулалтын сайдад Монгол Ардын Хувьсгалтан Монголын үндэсний ардлын намын шудрах зэвслийн бүлгээс улсын хурлын гишүүн цоломгийн нэр дэвшүүлэхээр ярьдаж байсан ч тус намын дарга Батзэргийн нэрийг тус албаны сайдад дэвшүүлсэн. Харин сангийн сайдад улсын хурлын гишүүн зоригтойг гадаад харилцаа эдийн засгийн хамтын ажиллагааны сайдад Монгол улсын ерөнхийлөгчийн зөвлөх Пүрэв Сүрэнг, уулархай эрчим хүчний сайдад салбар яамны төрийн наримтчгийн даргаар ажиллаж байсан жигчдийг тус тус нэр дэвшүүлсэн юм а. Тэгээ одоогор бол засгийн газрын гишүүн сангийн сайдаар улсын хурлын гишүүн дасцгийн зоригтойг мөн гадаад харилцаа эдийн засгийн хамтын ажиллагааны сайдаар Алундгийн Пүрэв Сүрэнг, уулархай эрчим хүчний сайдар Эрдэнцэн Догийн жигчдийн нэрийг бол бас тус тус одоо өргөн мэдүүлээд байна. Өргөн одоо хурлын гишүүн ажиллаж байсан сая 2 жил одоо тухайн салбаруудын гарсан хөдөлгөөн орчин одоо байгаа нөхцөл байдал өндөрлөг бэрхшээл талаар хэлсэн юм мэдээлэлтэй байгаа. Тэгээд одоо томслоо хийгээгүй байхад бол би тийм юм гэж ярихад тул цохимжгүй. Тэгээд тэгэл нэр дэвшсэн байгаа. Төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанаар засгийн газрын бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлэг болох гэж бүтэн 4 цаг гаруй дүнссэн эцэст Монгол Ардын намын бүлгийн хурал дуусахтай зэрэгцэн уг хурал эхэлсэн. Засгийн газрын бүтэц бүрэлдэхүүнийг өөрчлөх гэж байгаа энэ үед улс төрөх нам эвсэл практ хоорондын зөрчилдөөн гарч байгаа нь холбогдох байнгын хорооны хуралдаан 3 чуудаа хойшлогдсноос харж болох юм а. Тэгвэл эдийн засаг аюулгүй байдлыг гадаад бодлогод өсвийн байнгороо хуралдаж засгийн газрын 7 гишүүнийг үүрэгт ажиллаасан чөлөөлөх тухай асуудлыг хилэлцээд гишүүдийн дийлэнхийн дэмжиж баталсан. Ингээд байнгорооны санал түгэлтээр 7 сайд үүрэгт ажиллаасан чөлөөлөгдөж томилогдох 3 сайдын асуудлыг хилцэх байсан ч Монгол Ардын намын бүлэг 5 нэгэн зөвлөг авсан. Учир нь 3 сайдын нэрийг дэвшүүлсэн ч Монгол Ардын Хувьсгалтан Монголын үндэсний ардлын намын шудрах зэвслийн бүлгээс нэр дэвшсэн Батзэргийн нэрийг өргөн бариагүй байж 1-2-оор нь сайд нараа томилох гэж байгаа нь улс төрөөр 8-аа хийж байгаа үйлдэл гэж дүгнэсэн юм а. Тэгээ энэ одоо энэ ордноор дүүрэн нэм дурчин гишүүн хэлдэг хор найруулга хуульдаа хуульдаач биш бүр арилжаа панцын шинжтэй хар цагтаар байгаа юм шиг чи хэдээр өөх юм би тэдээр авъя гишүүдэд худалч авдаг. За энэ хоёр миний талд очсон. Одоо нөгөөх нь нөгөөд уруулдаг. Чи нааш орчих. Дүү би шам тэдэг төлөе. Би шам тийм албан тушаал өгье. Чамд ийм агентлаг өгье. Энэ гэж болохгүй үстэй. Өргөжлөлийн чуулганы нэгдсэн хуралдаанаар засгийн газрын бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулж байгаатай холбогдуулан засгийн газрын зарим гишүүдийг өөрөгт ажиллаас чөлөөлөх тухай асуудлыг авч хэлцсэн юм. Монгол Ардын нам Матран үлэмс унгаж байна л тоо. Матран үлэмсийг сая манай ЖНК-ээр унглаа гэж харлаа. Та бүхэн чин ухаалаг төр, цомхон төр энэ бүх зүйлийг сүүлийн 2 жил бол өдөр шөнөгүй ярьсан шүү дээ. Тэгээ бид бүгдийн өсөж байгаа зүйлийг л шинжлэх ухааны газраас бүтсэн өөрчлөлтөд оруулж ирж байгаа гэж харж байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр бол үнэхээр заавал сөрөг хүчин бүх зүйл сөрж явдаг гэдэг утгаар биш. Бүтээж цөөнх гэдэг үүднээс асуудал хандмаар байна. Энэ бүтцийн өөрчлөлтийг хийхдээ засгийн газар бол буруу хийсэн юм байна штэ гэж би энээс ийм дүгнэлт бодож суналаа. Ягагтгүй сайн ажиллаж байсан сайдуудыг төрх байдлаар бүтсэн өөрчлөлттэй хийж үр ашиггүй ийм өөрчлөлт хийх болсон юм байна гэсэн дүгнэлт хийж байна. Боломжийн хэмжээнд сэтгэл гаргаад зүтгэл гаргаад нэлээ юм хийсэн гэд бусад сайдууд дээр шаригдах асуудал. Та жахан буруу ойлгочих чинь чөлөөлөгдж байгаа сайднер дээр нь эерэг юм яриад байна. Тэгэхээр сайн хийсэн сайднераас олчиж байна. Ер нь ерөнхийдөө засгийн газрын гишүүдийг яривал бүгдээрнээр нь тиймэрхүү юм яригдана да. Түүнчлэн Монгол улсын ерөнхийлөгч засгийн газар томилогдох гэж байгаа гишүүн давхар дээлтэй байж болохгүй гэж сануулсаар байхад гадаад руу томилтоор явсан уугур нь улс төрийн дохроо 8-аа хийж байгаа үйлдлийг сөрөг хүчний зүгээс буруутгаж байсан. Харин санал хураалтаар засгийн газрын гишүүн сангийн сайдын үүрэгт ажилласан улаан сайдыг чөлөөлөхийг 65 гишүүнээс 73.4% дэмжсэн бол
Галаад харилцааны сайд болтыг 63 гишүүнээс 77.8%, барилга хот байгуулалтын сайд Баяр Сайхныг 63.5% саналаар, зам тээврийн сайд Ган Сүхийг 60.3% саналаар, эрчим хүчний сайд Сонон Бэлгийг 65.1% саналаар, Уулын Ухааны сайд Ган Уйгийг 73.4% саналаар, Эдийн засгийн хөгжлийн сайд Батбаярыг 53.8% саналаар тус тус чөлөөлсөн.